За сайн байцгаана уу та бүхэнд энэ сайхан гайхалтай өдрийн мэндийг хүргэж байна. Миний дуртай клип гэдэг энэ сэний телевизээр гардаг энэ сайхан нэвтрүүлэгт зочноор өргөдөж орж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд сэний телевизийг үзэж байгаа нийт сайхан үзэгч та бүхэнд энэ сайхан өдрийг гайхалтай сайхан өнгөрүүлж байгаа гэдэгт л итгэлтэй байна. За тэгээд миний одоо хоёр хүний дуу болоод хоёр бас нэг өөрийнхөө уран бүтээлүүдийг танилцуулах хэрэгтэй юм байна. Тэгээд сүүлийн үед мэдээж хүмүүсийн одоо хамгийн их дуртай дурал сонсож байгаа нэг гайхамшигтай дуу бол одоо Монголын рок попын одоо акулуудын нэг манай харангийн лавгаахын дуулсан үзэсгэлэнт минь гэдэг дуунд бол одоо би маш их дуртай, Монголын арт түмэн ч гэсэн маш их дуртай болж байгаа. Тэгээд энэ сайхан клипийг одоо бас клипнийх нь утга бол хараад байхад бол зүгээр сайхан энгийн бас жоон гоё хоёр хос бүжгэлж байгаа. Тэгээд тиймхүү утгатай клиптэй юм байлээ. Тэгээд энгийн юм чинь гоё шүү дээ. Энгийн юм заа унаг тийм чам болох гэж ядаагүй. Айгаа энгийн надад тэр нь маш их таалагдсан. Тэгээд өөрөө мэдээж дуу нь өөрөө гайхамшигтай гоё дуу. Тэгээд та бүхэнд бас энэ сайхан гайхалтай өөрийнхөө дуртай бас нэг клипийг та бүхэнд төлөвлөе гэж бодож байна. Аа бүх сайхан үзэсгэлэнт бүсгүйчүүддээ хайны жилдээ бүх хосуудтай аль шиг сайн сайхныг хүсэрэгэд илүү клипийг зориулж байна. Чан дээр нь нас гарах гээ одод түгжээ үзэсгэлэнт ми Чамайг минь шүрдэх гээ сарн мандчээ үзэсгэлэнт ми Халуун шивнэг минь сонсох гээ сайлих намдчээ Хан хавиг минь гоёх гээ цэцгэс дэлгэх чээ Үхэх сүдэргүй байг гээ тэнгэр чилэнчээ үзэсгэлэнт ми Baby the head tag me what the mitchche özüksent me Хавн шивнэг мен сонсохгэ Салих намдчэ Хан хавиг мен гойхгэ Цэцгэс дэлгэвчэ Алтан шаргалнар мэй тарихта Дэхгэмэн бахтчэ Чаргалын хатурхтуу хоёулаа багчаа Алтан шаргал нарны тарахтуу дэлхийн багчаа Чаргалын хатурхтуу хоёулаа багчаа байгааг минь харах гээд уус бүхийч үзэсгэлэнт ми үнэн чөлхийг минь үзэх ус мөрөн сүрдэж үзэсгэлэнт ми хазан шивнэг минь сонсох гээд сайлх намдж хан хавиг минь гойлх гээд цэцгэс дэлгэх чээ Алтан шаргал нарны тарахта Дэхгийн нэ бахтче Ад чаргалы хатурхту Хоюга бахтче Алтан шаргал нарны тарахта Дэхгийн нэ бахтче Ад чаргалы хатурхту Хоюга бахтче Миний хоёр дахь клип бол
бас л хүмүүст одоо маш их дуртай бодоод байгаа бас нэг сайхан гайхамшигтай уран бүтээл байна. Энэ бол одоо Киви амтгийн дуучин Окагийн дуулсан Маргашийн нар руу хамт аялах уу гэдэг нэртэй дуу байна. Маргашийн нар руу хамт аялах уу. Тэгээд энэ дуунд бас маш их дуртай. Сүүлийн үед одоо маш их хит болж олон сайхан залуучуудыг байлдан дагуулж байгаа энэ гайхалтай уран бүтээл. Тэгээд цаанаа нэг гоё ирч хүчтэй ер нь л тэгээд дууны клипний зураг авалт тэгээд өөр Окагийн стил, имиж, бүжиглэлт за тэгээд бүх одоо ер нь тэр клипэн дээр нь маш их гоё зөгцсөн. Ер нь их маш сайн ажиллаж, одоо маш их хөдөлмөрлж одоо гаргасан клип юм болоо гэж би бодож байна. Тэгээд бас Окад амжилт хүсье. Аа тэгээд энэхүү одоо бас клипийг бас тав хүмүүс бүгдээ үзсэн байх. Бас дахиад бас сайхан Маргашийн нар руу хамт аялах үед хамтдаа зөв үзцгээе. Тэгээд надад бол маш таалагддаг уран бүтээл. Та бүндээ зориулж байна. Хүйтэн сайл ихний өдөөс би дуулан хөнгүй годомж яг энд дуусан гэрэл тусан хадруусан саладан мац хоч матар хурцсан салхины шилэн далд урсан чамайг дуусан хадруусан суцар мин адреналин зүрхэнд вин серотонин утсан гэж нэг дүүгүй so feel this gravity so last хүн дээрх ин би гүн гаса тасрах ин үе high speed I shift to you Чонжом бүжи хатан бол би бүх зүйл хэвэн Үши оор хэмэн Сонбоны гохыг дарахгүй Сугад байвэл амдрал тэсрэлтгүй Бүх зүйл хэмэн Орчлорж хэмэг Эн бид хүлрүү орон Нам бас бил хүсэг орон Бүх бэй аял хунд наран So feel this gravity So zar мэн адреналин High speed, I cheer to you. Мартсан дууны хугаар хөөс. Маргашийн нар руу хатаяд хоёо. Үгүй тэнгэрийн мос бор хаяароо. Үчин сар За би одоо бол миний өөрийнхөө клипийг өөрийнхөө уран бүтээлүүдээс бас хүргэх юм боломж байгаа юм байна. Аа тэгээ энэ одоо миний хоёр сонгогч клип бол нэгт Сарнай цэцэг гэдэг нэртэй нэг сайхан уран бүтээлүүдийг тав Монголын арт хүмүүс бол бүгд сонсож одоо өссөн ийм уран бүтээлээ гэж ойлгож байна. Энэ бол дуужнаар одоо төмөр ахсын дуудлага байсан Сарнай цэцэг гэдэг дууг би 2015 онд өөрийнхөө бодгоруулын ам тоглолтонд зориулсан одоо энэ шинжилж гаргаж ирсэн. Тэгээд энэ дууны клип надаа маш гоё та одоо манай Эрхэс Энтертайнментийн Наран Гэрэл
Нагийн маань маш гоё одоо энгийн мөртлөө маш гоё одоо зураг авалттай өнгөтэй одоо гэрэлт тавилт бүх юм одоо маш гоё шийдсэн болов уу гэж би боддог. А тэгээ та бүхэн бас үзээлээс өөрөө өөртөө дүгнэлтийг тавинаас тэгээ энэ дууны клипиг болохоор нэг их цохиолтой хий гэж ярьжсэн. Одоо нэг л цэцэг мцэг байрсан одоо бас л эрэгтэй эмэгтэй дуу хүмүүс дунд армантаг юм уу ажиллагаа явуулаад а тэгээл цэцэг мцэг барайл ингээд хийя гэсэн. Тэгээд Нагийн маань гэхдээ тийм клип нь зөндөө байдаг аа. Баянгал тийм байдаг шүү дээ. Одоо зөвхөн жоохон тэрнээс зайлсхийгээд сарнай цэцэг гэдэг бол угаасаа дандаа баярын одоо хүмүүс баяр бэлгэлж байгаа хамгийн дээд хэлбэр цэцэг барих байдаг. Аа тэгэхээр энэ цэцэг барьж байгаа энийг одоо нэгсэн доо дуутай одоо гоё дуучтуудыг оруулах хэрэгтэй. Одоо залуу уран бүтээлчдийг ч юм уу те оруулаад гоё оруулах хэрэгтэй. Тэгээд гоё цэцэг бариад бүжгэлж байгаагаар ер нь тийм гоё сарнай цэцэг бол хүн дандаа гайхамшиг бэлгэлж байгаа юм уу зүйл болохоор цэцэг болохоор я тэрийгэ харуулсан. Тэгээд гоё аз жаргалтай юм клип яагаад. Манай Fantastic Production-ийн жүжигч манай дүү Алтан Шага аа баяра жүжигчин эсчүү. Тэр нь олон уран бүтээлчд оролцсон энэ клипэнд. Тэгээд маш гоё энгийн зураг авалттай. Тэгээд энэ гоё уран бүтээл болсон баха. Тэгээд хамгийн гол дуу нь өөр гоё урд нь хүмүүст хүрсэн байсан гайхалтай уран бүтээл болохоор энэ дуугаа бас хийхэд маш гоё урамтай байсан да. Тэгээд та бүхэндээ зориулаад сарнай цэг дууг та бүхэн бүлээн авцгаана уу.
За ингээд та бүдийн маань сая өргөн барьсан сарны цэг уран бүтээлүүд та бүхэн таалагдсан байхаа. Аа тэгээ би энэ дэ гоё аз жаргал билүүлж бүх сайхан хосууд маань аз жаргал гэрэл гэгээтэй байгаасай гэж бас хүсэж шүү. Тэгээ миний одоо дараагийн барих чад бол миний хамгийн сүүлд шинээр гаргасан зоргол нүдэн гэдэг нэртэй уран бүтээл байгаа. Энэ дууны клипийг бол зүгээр бас энгийн одоо сайхан зураг авалттай хоёр хос юм аз жаргалтай байж байгаа. Би энэ дэ хайр сэтгэлээ илчилж байгаа. Нэг юм утгатай дуу. Аа дууны маань үгэн хамттай байж зовлон сөрдөгдөө хатсуух тэнхийг чамаасаа л мэдэрлэг дээ гэж одоо угаасаа нэг хосууд бие биентэйгээ одоо хэдийч нэг үнэн ч байна тэдэж нэг аз жаргалтай уртудаан сайхан амьдрдийн болов уу гэж энэ дугаас хийсэн бүтээсэн байгаа манай Аранзах аялгау бас манай Эрхэс Энтертайнментийн Энтертайнмент маань хийж бүтээсэн та бүхэнд бас энэ сайхан уран бүтээлээ бүх сайхан Монголын хосуудаа аз жаргал хамгийн сайн сайхан бүхний зориг үсэд энэ сайхан уран бүтээлээ зориулж байна. Ялтан гот төрсөн зоргол нүдэт минь Ятхын иршигтэй үихэн дуутайхан минь Дэргэд чин байж чаргалыг амсдаг даа би Дэндүү харийг чамаасаад мэдрэдэг Тэлхэн хоолойт мэн Хажуучин байж тэнгэдэг амсдаг дапи Харичин нандын чамаасаад мэдэрдэг дээ За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт өргөдөж өөрийнхөө дуртай сайхан клипнүүдээс сонгож та бүхэнд одоо хүргэлээ та бүхэнд таалагдсан байхаа гэж итгэж байна. Тэгээд би дараагийн одоо бас нэвтрүүлэгт бас зочин одоо уран бүтээлчийг бас урих хэрэгтэй юм байна. Тэгээд дижитал хамтлагийн дуучин РК-га урьж гээ. Тэгээд РК-аас олон сайхан хайрын
одоо бас хамтлагаараа гэдэг одоо дижитал хамтлаг маш гайхалтай гайхалтай урамтэл өгдөг. Аа гихмичлэн та бүхэнд одоо бас гоё урамтэл өгсөй бас өргөн бариасаа гэж РК-га урьж энэ. Тэгээ та бүхэн дараа дахин дахин уулзах болно. Олон сайхан шинэ урамтэлүүдээр уулзах болно. Баярлалаа.